relative clause. Relative clause гэдэг нь тодтол гişиг өгүүлбэр гэсэн үг. За тэгээд өнөөдрийн хичээлээр бүгдээ тодтол гişиг өгүүлбэрийн тухай авч үзнэ. Өгүүлбэрийн аль нэг гişүүдийг тодтогч түүнд захирагдах юм өгүүлбэрүүдийг relative clause буюу тодтол гişиг өгүүлбэр гэж хэлдэг даа. Тодтол гişиг өгүүлбэр. За тэгээд тодтол гişиг өгүүлбэр хөвчлэн нэр үгийг тодтогдог. Ямар гэсэн асуултанд хариулагддаг. Хамгийн гол зүйл нь тодтол гişиг өгүүлбэр нь нэр үгийг тодтогч ямар гэсэн асуултанд хариулагддаг. За тэгээд өмнөх хичээлүүдээр өгшин та бүхэнд adverbial clause буюу цаг хугацаа заасан байцаах шүүхлэрийн тухай утсан байгаа. Цаг хугацаа заасан байцаах шүүх өгүүлбэрийг зааж байхад одоо complex sentence, complex clause гэж юу вэ? Усарсан хэлбэнд өгүүлбэрүүд гэж юу юм? За усарсан хэлбэнд өгүүлбэрүүд нь ямар өгүүлбэрээс бүтдэг юм? Гişүү өгүүлбэрүүд нь одоо дотроо яаж ангилагддаг вэ гэдэг эдгээр сэдвүүдийг орж эхэлсэн байж байгаа. За өнөөдөр бол энэ өмнөх хичээлийн үргэлжлэл болгож дараагийн хичээл маань relative clause буюу тодтол гишүүн өгүүлбэрийг үзэж байна. За тэгээд тодтол гишүүн өгүүлбэр нь бол хоорондоо who, which, that, where гэсэн холбоосуудыг авдаг. За ингээд холбоосуудаа мөн тодтол гишүүн өгүүлбэрийнхаа онцлогуудыг агуулсан өгүүлбэр төр бүгдээ жишээ үзээд явчаа. За жишээлбэл одоо би нэг эмэгтэйтэй уулзсан гэжлээ. I met a woman. За I met a woman. Би нэг эмэгтэйтэй уулзсан. За тэр эмэгтэй Японоос ирсэн гэж хэлвэл she came from Japan. За энэ бол энгийн үйлбэр байна. За энэ бүгдээ тодтол гишүүн үйл ажиллагч байгаа. Өөрөөр хэлбэл I met a woman, she came from гэсэн ийм хоёр өгүүлбэрийг нийлүүлээд нэг өгүүлбэр гарч ирнэ. Энэ хоёр өгүүлбэрийг нийлүүлээд нэг өгүүлбэр гарч байгаа тэрийг одоо relative clause үүсгэх гэж байна. За тэгвэл энэ хоёр өгүүлбэр маань одоо яаж нэг өгүүлбэр үүсгэх вэ гэдэг бүгдээ үзэж байна. Би нэг эмэгтэйтэй уулзсан. Тэр Солонгосоос ирсэн гэсэн хоёр өгүүлбэр. За тэгвэл Японоос ирсэн. Тэр Японоос ирсэн. За тэгвэл би Японоос ирсэн эмэгтэйтэй уулзсан гэсэн өгүүлбэр нэг өгүүлбэр гарч ирдэг. За тэгвэл I met. За одоо энэ a woman буюу энэ хүний тодтогч нь. За тэгвэл хүний тодтогтоо who гэсэн холбоос үеийг авна. I met a woman who came from Japan. I met a woman who came from Japan. Би Японоос ирсэн нэг эмэгтэйтэй уулзсан. За тэгэхээр нөгөө relative clause буюу тодтол гишүүн өгүүлбэр гэдэг нь аль вэ гэхээр энэ a woman who came from Japan. За яаж тодтогч юм бэ тэр? Японоос ирсэн эмэгтэй. Энэ хэн эмэгтэй? Японоос ирсэн эмэгтэй. Өөрөлдөл ямар эмэгтэйтэй уулзсан? Би Японоос ирсэн эмэгтэйтэй уулзсан. За тэгээ энэ өгүүлбэрийг өггүйсгэж болно. Би Японоос ирсэн эмэгтэйтэй уулзаагүй гэж хэлвэл гол өгүүлбэр нь цагуудаар хуурна гэсэн үг. I didn't meet. За тэгээ энэ өгүүлбэр орж байна. I didn't meet a woman. За тэгээд who came from Japan. Би Японоос ирсэн эмэгтэйтэй уулзаагүй.
уулзаагүй. Би одоо Солонгосоос ирсэн эмэгтэйтэй уулзсан гэдэг ч юм уу. Ингэж хэлвэл үүсгэтэр ингэж үүсгэж байна. Асууж болно. Асуул ямар үгээр орчих вэ гэхээр чи Японоос ирсэн эмэгтэйтэй уулзсан юм уу гэсэн ийм асуулт гарч ирнэ. За тэгвэл гол хэлбэр нь чи уулзсан уу? Did you meet? Did you meet a woman? Did you meet a woman who came from Japan? Өөрөлдөл нөгөө relative clause буюу гişүү хэлбэр нь хуурахгүйгээр ингэж орж иж гэсэн үг. Чи Солонгосоос ирсэн биш ээ. Японоос ирсэн эмэгтэйтэй уулзсан уу? Уулзсан уу гэсэн юм. За тэгэхээр хүү хэлбэр нь тодтгуулж буй одоо энэ хүү хэлбэрийн энэ хүү гэсэн холбоос уг нь одоо хүн болон ямар нэг юмыг татгаж болно. За жишээлбэл одоо би Японоос ирсэн эмэгтэйтэй уулзсан. Эсвэл одоо би танд хичээл заадаг эмэгтэйтэй уулзсан гэж хэлж болно шүү дээ. Жишээлбэл I met a woman who teaches you the lesson. Танд хичээл заадаг эмэгтэйтэй би уулзсан. Өчигдөр би уцаар ирсэн хүнтэйгээ уулзсан гэж хэлж болно. I met a man. За одоо ирэхдээ өмөглөн I met a man who phoned, so called me yesterday гэдэг ч юм ингэж орж иж байна. За тэгэхээр одоо огш нь та бүхэнд батлах хэлбэр дээр, үгүйсгэх хэлбэр дээр ерөнхий асуулт дээр ийм жишээ авч ийм гурван хэлбэрээр хүү гэсэн холбоос үгийг тайлбарлалаа. За мөн өөр нэг өгүүлбэр дээр жишээ авч үзье. Үг хэлж байгаа хүү бол үг хэлж байгаа хүн бол миний хүү агаамаа гэсэн ийм өгүүлбэрийг ийм relative clause бүтээг орчуулъя. Үг хэлж байгаа хүн бол миний хүү агаамаа. The man за ямар хүн? Одоо хүү гэсэн холбоос орж ирнэ. The man who is making үг хэлэхгүй л making a speech гэж хэлдэг. The man who is making a speech is my son. За тэр хүү гэсэн холбоос нь энэ хүнийг тодтогч холбоос юм байна. Үг хэлж байгаа хүн. Хүү үг хэлж байгаа хүн бол the man. Хүн бол миний хүү агаамаа гэж байна. За тэр юу relative clause буюу тодорхой гишүүн өгүүлбэр нь бол ингэж гарч ирж байна. За энэ нэг өгүүлбэр өөрөлдөл тодорхой гишүүн өгүүлбэр юм аа. За одоо энийг бас задлаж хоёр өгүүлбэр болгож болно. За энэ бол миний хүү. This is my son. Хоёр өгүүлбэр нь he is making a speech. За ийм хоёр өгүүлбэрийг нийлүүлээд нэг өгүүлбэр болгож тодтолгох өгүүлбэрийг бий болгосон байна гэдэг үгээрээ мэдээд аваарай. За ингээд хүү гэсэн холбоос үг маань өгүүлбэрийн тодтолж буй нэр үг ба тийм хүнийг одоо тодтолж холбоосын үргийг гүйцэтгэдэг юм байна. Хүү гэсэн холбоос үг нь. За мөн хүү гэсэн холбоос үгээс гадна хүнийг тодтохоос гадна which гэсэн холбоос үг гэдэг. За энэ which гэсэн холбоос үг нь эд юмс ба амьтан зэрэг юмыг тодтогч өгдөг. За жишээлбэл одоо чиний өгсөн ном бол их сайхан ном байсан гэсэн. Чиний өгсөн ном бол их сонирхолтой ном байсан гэсэн ийм өгүүлбэрийг бүгдээ арчуулъя. The book одоо энэ номыг бүгдээ тодтогч гэж байна. За тодтогч байгаа холбоос үг нь which гэсэн холбоос үг орж ирнэ. Which. The book which за ямар ном юм? Чиний өгсөн ном.
You gave. За энэ болохоор you gave гэдэг нь чиний өгсөн ном гэж байгаа. Чиний өгсөн ном. За одоо их сонирхолтой юм аа гэсэн үйлдвэр нь орж иж байна. The book which you gave is very interesting. За энэ үйлдвэрийг задлаа. Ном их сонирхолтой юм гэсэн үгээр орж иж байна гэхнийх нь. The book is very interesting. За хоёр дахь үйлдвэр нь яаж гарч иж байгаа вэ гэхээр you gave it. Одоо чи үнийг өгсөө. It гэдэг нь намайг хэлээд байгаа. За ийм хоёр үйлдвэрийг нийлүүлээд the book which you gave is very interesting гэсэн ийм үгээр гарч иж байна. За which гэдэг нь ямар нэг юмыг зааж байгаа. Ямар нэг idioms, ямар нэг юмыг зааж байгаа. За мөн амтан болон амьгүй зүйлсийг заахад амтан бүдэр ингэж төлөөлүүлж үзье. За заам бол халуун оронд амьдардаг амтан юм аа гэсэн юм өглөөр явчихсан өдрөө. Заам бол халуун оронд амьдардаг амтан юм аа. The elephant is. За заам бол the elephant is амтан юм. An animal. Одоо яг ямар амтан бэ гэдэг нь татдагж байгаа холбоос үг нь which гэсэн холбоос үг нь. Which. За тэгээд одоо гişүн үйлбэр нь гарч иж байна. Which lives in амьдардаг гэж байна. Which lives in одоо халуун орон. Hot country. За уншаа. The elephant is an animal which lives in hot country. За орчуулбал заам бол халуун оронд амьдардаг амтан юм аа гэж. Заам бол халуун оронд амьдардаг амтан юм. За тэгвэл энэ which гэсэн холбоос үг нь амтныг татдагсан байна. За энэ дөр болохоор номыг татдагсан байна. Which гэсэн холбоос үг маань. За энэ who гэсэн холбоос үг нь энэ тохиолдолд хүнийг татдагсан байна. Хүн. Ямар хүн юм? Тийм ээ. За энэ дээр бас ялгаа авахгүй. Эмэгтэй хүн буюу хүнийг татдагсан ийм холбоос үг орж иж байна. За мөн who which гэсэн холбоосоос гадна ихэвчлэг ярианы хэлэн дээр that гэсэн холбоос үг who which гэсэн холбоостой байраас илгэж орж болно. Өөрөлдвөл I met a woman that гэж юм холбоос орж ирэх юм. I met a woman that came from Japan. За өгүүлбэрийн утга нь орчуулга нь адилхан. Би Японоос ирсэн эмэгтэйтэй уулзсан. За дараач өгүүлбэр. The man who is making a speech is my son. Who гэсэн холбоос үг гэж болно. За мөн who гэсэн холбоос үгийн оронд бас that гэсэн холбоос үг хэрэглэгдэж болдог байна. That. За мөн уншаарай. The man that is making a speech is my son. Орчуулбал үг хэлж байгаа хүү бол миний, үг хэлж байгаа хүн бол миний хүү байгаамаа гэж. За тэгэхээр хүү that гэсэн хоёр холбоос үг нь хоёулаа байраас илгэж орж болдог байна. Өөрөлдвөл that холбоос нь which хүү гэсэн холбоосуудын аль алиныг нь орлож болдог. За гэхдээ хвчлэн ярианы хэлэнд энэ хэрэглэгддэг юм байна гэдэг бас мэдээд авч болно. За ингээд бүдэр relative clause буюу татгалзсан өгүүлбэрийн who which гэсэн юм хоёр холбоосыг үзлээ. За одоо 3 дахь холбоос болох where гэсэн холбоосыг үзэж байна. Where. За where гэсэн холбоос нь болохоор байшин, гудамж, хот, улс, орон, байр зэрэг байрлал заасан нэр үсгийн араас
тэн гэсэн нэр ийм үгсүүдийн араас орж тэн гэсэн утгыг агуулж тоцтгож ордог ийм холбоос юм байна. Way гэсэн холбоос өгнө. Дахиад сонсъё. Байшин, гудамж, хот, улс зэрэг байрлалыг заасан нэр үгийн араас орж тэн гэсэн утгыг агуулж тоцтгодог ийм холбоосууд товчоор хэлбэл байр бол байршлыг илэрхийлэхэд хэрэглэгддэг ийм холбоос үг юм байна гэж ойлгож болно. Way гэсэн холбоосын тухай ярьж байна. За жишээлбэл энэ бол манай өвөөгийн амьдардаг гудамжаа гэж бүгдээ хэлье. Энэ бол манай өвөөгийн амьдардаг гудамж юм байгаамаа. За тэгж хэлбэл юу гэжлэх вэ гэхээр this is a street. За одоо гудамжийг тоцтгосон холбоос үг бол where гэсэн холбоос үг гарч байна. Where. За миний өвөөгийн амьдардаг гудамж. Одоо миний өвөөгийн амьдардаг гэсэн өгүүлбэрийг хойноос нь бичнэ. Where my grandfather lives. За уншия бүгдээрээ. This is a street where my grandfather lives. Орчуулбал энэ бол миний өвөөгийн амьдардаг гудамж юм аа. Ямар гудамж? Миний өвөөгийн амьдардаг гудамж гэсэн ийм where гэсэн холбоосоор холбогдсон relative clause гарчиж байна. Гудамж. За нэг жоохон томруулъя бүгдээрээ. Улаанбаатар бол миний амьдардаг хот юм аа гэж хэлээ. Улаанбаатар бол миний амьдардаг хот юм аа. За тэгвэл Улаанбаатар is a city. За одоо where гэсэн холбоос орж ирнэ. Where I live. За уншаа. Ulaanbaatar is a city where I live. Орчуулбал Улаанбаатар бол миний амьдардаг хот. Яг ямар хот вэ? Миний амьдардаг хот. Миний амьдардаг хот бол Улаанбаатар юм аа гэж. Улаанбаатар. За Лондон бол Томын төрсөн хот гэж хэлээ бүгдээ. За дахиад нэг үлгэр авчихъя. Лондон бол Томын төрсөн хот. За тэгвэл London is a city. London is a city where Tom was born. За Томын төрсөн хот бол Лондон. Лондон бол Томын төрсөн хот юм аа гэсэн ийм өгүүлбэр гарч ирж байна. За Монголын тухай бүгд үзье. Монгол бол бидний амьдардаг орон юм аа гэж лээ. За тэгвэл үйлчлэх үү. Mongolia is a country where за бидний амьдардаг where we live. За Монгол бол одоо ямар улс юм бэ гэдгийг ингэж тодтогсон байна. Бидний амьдардаг улс бол Монгол. Монгол бол бидний амьдардаг улс юм аа гэж. За ингээд өнөөдөр хичээлээр багш та бүхэнд relative clause буюу тодтгол гишүүн өгүүлбэрийн тухай зааж өглөө. Өнөөдөр тодтгол гишүүн өгүүлбэрийг дүгнэж ярилцахад өгүүлбэрийн аль нэг гишүүнийг тодтгож түүнд захирагдсан ийм дагуул өгүүлбэр гэж явдаг. Захирагдсан тийм дагуул өгүүлбэрийг тодтгол гишүүн өгүүлбэр гинэ. За тэгээд тодтгол гишүүн өгүүлбэр нь ихэвчлэн нэр үгийг тодтогдог. Нэр үг. За одоо энэ дөр бол хүнийг тодтогсон байна. За энэ дөр бол номыг тодтогсон байна. Энэ дөр бол улсыг тодтогсон, гудамжийг тодтогсон байна. За энэ дөр бол улсыг тодтогсон байна. Тэгэхээр тодтгол гишүүн өгүүлбэр нь нэр үгийг тодтогдог. Өгүүлбэрээрээ нийтээрээ ямар гэсэн асуултанд
хариулагддаг. За тэгээд тодтогч өгүүлбэр нь холбоосууд нь who, which, that, where гэсэн юм холбоос өгнүүдтэй байдаг бахан. Энэ who, whose, that, which, where гэсэн юм холбоос өгнүүдийг авсан жишээ өгүүлбэр дээр өнөөдрийн хичээлээр татгалзах өгүүлбэрийн тухай багш та бүхэнд тайлбарлаж онцлогуудыг нь хэлж өглөө. Ингээд энэ удаагийн хичээл энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн 7 хоногийн баасан гарын хүртэл түр баяртай баярлалаа.